Нүүдэлчин монголчуудын өв соёлыг хадгалж, жилийн дөрвөн улиралд цаг наргүй хөдөлмөрлөн, буянт мал сүргээ өсгөж яваа хүмүүс бол малчид. Монгол улс 285 мянган малчинтай. Мал аж ахуйн салбарыг нуруундаа үүрч яваа эдгээр хүмүүсийн 45% нь эмэгтэйчүүд юм. Малчин эмэгтэйчүүд үр хүүхдээ өсгөхийн зэрэгцээ, малын гаралтай хүнсний үйлдвэрлэлийг нуруундаа үүрч яваа. Бид энэ удаагийн дугаараар Монголын мянган мянган малчин эмэгтэйчүүдийн төлөөлөл болсон аймгийн аврага малчин 2019 оны ноолуурын аврага манлай малчин эмэгтэй долгор сүрэнгийн иг туяаг үзэгч та бүхэнтэй уулзуулж байна. Би ч одоо Арханга аймгийн Өндөр Улаан суманд 1964 онд төрсөн. Эхээсээ 8 улаа. Тэгээд бас зовлон үдсээ би. Ээж аваар маань бараг жилийн доторлохгүй бурхан болов. Тэгээл ээжийнхээ аав ээж хоёртаа өө эмээ хоёртаа гэсэн үг. Тэрд нартайгаа ингээд 8 хүүхдтэй аваад Сэлэнгийн аймгийн Орхон Туул суманд илгээлтэр ирж ирсэн байлаа. Би тэгэхэд өнгөж 10 дугаар анги төгсөж байсан. Эгэл даруй ажиллаж хичээнгүй эгт туяагч 1991 оноос хөдөө гарч мал малсан. Малчин болохоос өмнө Сэлэнг аймгийн 4-р шүүхэд тогтоол гүйцэтгэгч, нарийн бичиг, худалдаа бэлтгэл ангид худалдагч, сангийн аж ахуйн зочид буудалд үйлчлэгч, сургуульд нирваар ажиллаж явсан. 1990 онд нийгэм солигдоход цөөн тооны үхэр, хонь, ганц цоохор ямаа хувьчлаар авч. Тэр цагаас хойш байгаль цагуурийн хатуу ширүүнийг давж хөдөлмөрч зан чанар, хичээл зүтгэлийнхээ хүчээр мянгат малчин эмэгтэй болсон. Энэ хавар эгт туяагчийн яман сүргийн тоо толгой 1000 хүрчээ. 19 онд одоо хамгийн их ноолуурыг л өгсөн юм байлээ. Хамгийн их ноолуурыг дуушаасан гэд. Ноолуурын аварга болсон. Миний хувьчилд ганц хар цоохор ямаа ирж исэн. Тэрний одоо цоохорын удам одоо хар цоохор, улаан цоохор ерөөсөө дасрахгүй. Тэгээл одоо юм байж. Тэгээд ноолор одоо манайх чи энэ жил одоо төл аваад ямаа манд дангаар 1000 хүрчээ. Эгт туяагч хайртхан Цэрэндоржтойгоо 1984 онд айлгэр болж нэг охин, хоёр хүү төрүүлж өсгсөн. Түүний хань Цэрэндорж бодийн 1-р баргаадад тоо бүртгчээр ажилдаг. Шулуун шудраг зантай олондоо хүндтэй хүн байжээ. Манай нөхөр Арханга аймгийн Өндөрлөн сумын харьяат Шарвангийн Цэрэндорж гэж хүн байсан. Тэгээд бид хоёр чинь 84 онд хоёлоо нэгтгэж орсон. Тэгээд 86 онд анхны мань хүүхэд гарсан. Эмэгтэй хүүхэд гарсан. Би хоёр хүү нэг охинтой. Миний хамгийн том охин Улаанбаатарт мэргэжлийнхээ дагуу тэр Чингис хаан дэд сургуулийн аялал жуулчлалын ангид төгссөн. Тим ажиллаа хийж байна. Аялал жуулчлалын эдийн засгийн ангид төгссөн. Тэрний удаах хүн ба дархны залуучууд театрт жүжигчин мэрэгчлэр кино урлагийн дэд сургуулийг төгссөн. Тэгээд жүжигчний мэрэгчлэлтэй болоод дархны залуучууд театрт жүжигчин хөтлөгч гэсэн ийм ажлыг хийдэг. За тэрний удаах хүн маань Улаанбаатар хотод 2007 онд юм байна. Дурсах урлагийн дэд сургуульд тэрийг 4 жил сур төгсөөд тэгээд Цэргийн албанд яваад Төв аймгийн Алтан Болог суманд 109-р анги Цэргийн алба хагаад тэгээд Цэргээс халагдчих ирээд тэгээд одоо хөдөө ялч явахгүй одоо эцэг эхийн одоо цогцолсон энэ мал хөрөнгө дээр одоо эцэг эхийн гал голомтыг сахихаас аргагүй болоод бас өндөрлийн шаардлагаар тэгээд хөдөө гарсан. Хоёр мянга 7 онд эгт туяагчийн хайртхан Цэрэндорж осолд орж хорвоогийн мөнхөсийг үзүүлж энэ гэр бүлд нөхөж варшгүй гарц тохиосон. Гурван хүүхдтэйгээ үлдэж хоцорсон эгт туяагч хагцлын зовлон гүзэж сэтгэлийн шар хамсаж гурван хүүхдийнхээ төлөө амьдралд бууж өгөлгүй урагшаа зүтгэсэн. Хагцал зовлонгийн харс өдөр дайрсан тэр жил том охин хоёр хүүнд хотод оюутан харин бага хүн ерөнхий боловсролын сургуулаа төгсөж байв. Тухайн үед мал сүргээ өсгөж ар гэрээ авч явах бүхий л ачаад эгт туяагч нуруундаа үрхэр шидэж сэтгэлийн хатцаан гурван хүүхдээ дээд боловсролтой болгоод Улаанбаатар хот руу явуулж байжээ. Эгт туяагчийн ууган хүү бүрэн заяа
сургуулаасаа чөлөө авч ээжээ танд туслая. Харин эгчдүү хоёрыг сургуульд сургая гэж ятгахж байсан ч хүүгээ хүссэн мэрэгчлээ эзэмшиж мөрөөдлөө биелүүлгээд Улаанбаатар хот руу замын унаанд суулгаад явуулж байж. Дархны хүү маань яшиг эгч энэ дүү хоёроо сургуулийн төгсгэе дөө. Би яшиг сэтгэл хоёрдоо ээж таны ганцаарын гэж орхиж би одоо ингэ яаж вэ? Би малаа маллаа. Хоёлаа малаа маллаа шүү. Энэ хоёроо сургуульд нь явуулж гэж хэлчихсэн үхгүй. Дүү нэгдүгээр курс доорны эгч төгсөн. За ингээд ээж маань ганцаараа. За яах вэ? Аавын дүү нэр, ээжийн дүү нэр ганц нэгээрээ ирээ очив. Мал хүүгийн наагур цагур юм. За тэгээд эцсийн эцэд яг ингээд тулаад бодохоор надаас өөр үлдэх юм байхгүй юм да. Би болидоо гэж. Сургуулаасаа гарыг эсвэл жилийн чөлөө авъя. Гээд ихсэн чинь тухайн үедээ бас манай сумын чинь урлагийн сургуульд сурсан хүн бас их цөөхөө. Бас сумын хүн дэдэм нэгээ сайхан тань шүү дээ. Тэгээ одоо энэ мундаг жүжигчнэр сурж байгаа би дунд нь бас ганц нэг тоглолтоорч ирсэн байсан. Энэ сайхан хүүхдийг сургууль соёлыг алдуулж болохгүй шүү. Ингээд юм нэ гээл бас аавыг өнгөрөхөд бас нөхцөл байдал нэг тиймэрхүү болно гэдэг зарим нэг хүмүүс анзаарсан байгаас тээ. Энэ хүүхдийг сургуулийн төгсхий шүү. Энийг таслуулж болохгүй шүү гээл ахмдууд бас хэлжсэн. Тэгээд ээж маань тэрийгч бодсон юм уу? Миний үг төгсөө. Миний ээж нь болноо. Миний ээж тэрүүгээрээ л хатуулжтай гэж байгаа юм л та. Баргийн эмэгтэй хүн бол өө тэг өстөө одоо би ганцаараа яаж энэ хитэн малыг чинь дийлдэл гэх ба. Тэхэд үгүй ээ минийхөө яваа ээж нь залуу хүнэд хитэн малыг чи ард гарнаа. Тэгээд одоо миний багш Монгол Улсын гавьж чин шатрын цэцгээ багш маань нэг сарын чөлөө тий олгоод миний унаадах хөдөө гадааныхаа ажил амжилтыг сайхан сарын дотор зохицуулаад ирээ. Багш нь энд нь хичээл номын зохицуулж яагаад 10 сарын 1-нд би хичээлдэ очижээсэн. 9 сард би хадлаа өвсөн авчаад энийг өөрийнхөө ажил төрлийн намрын ажлыг зэгцэлж өгчөөд тэгээ явж исэн. Тэгээ би ээж нь ямар яадагтаа тулаад ямар нэг нас дээр гараад хөвширцэн биш. Ээж нь амтай ахдаг юм бойно болно. Тэгээд миний үг зүгээр одоо 2 жил төлбөр өгсөн юм чинь. Одоо цаана 2 жил юу байсан миний хуяв юу? Миний хуяваа сургуулаа төгсчихв. Миний үг угаасаа л яахан тэг хөдөлмөнтэй хэл ам хурц юм багын тийм хөвтэйсэлтэй. Тэгээд би үгээ нэг тэгээд өөр хэмт нэг 2 сарын чөлөө аваад намар тэгэл бүх юмнуудаа бил хадлан уугс мод чулуу ерөөсөө тэгэл бүх юмнуудыг над бийлж өгчөл тэгэл зайл явчихсан. Тэгэл хүүгээ би засвал дээрээс ганцаар ингэ суулгаж өгөөл. Тийм. Тэгээд зуны хамралтаар манай энэ хоёр чинь намрынхаа төлж өвлийнхөө төлж мөшө бүгдийг нь хийж өгчөөл тэгэл явдаг байсан. Бүхэл ажлаа амжилж өгөөл явдаг байсан. Аавыга алдчихад ээжигээ зам дээр ганцаарнгийн үлдээгээд машин суугаад явах. Үгүй бол бас сэтгэл бас одоо хүртэл болж л явдаг юм. Тэгэхээр одоо сайхан аавынхаа төлөө би юу хийж чадах вэ? Эн сайхан сэтгэлийн хадтай үр хүүхдүүдийнхээ төлөө гэсэн сэтгэлдээ ээж аавуудынхаа төлөө би яаж ачийг хариулах ёстой тий? Би элбэг тансаг, баян тансаг би ээж аавыгаа мөнгө хөрөнгөөр тэтгэж байдгүй маач гэсэн би ижигэн гомдоохгүй аавынхаа өнгөрсөн аавынхаа урмыг хугалахгүй амьдрахэд амьдрч би аавыг их ачийг хариулах ёстой юм болов уу гэж боддог. Үнэхээр л миний ээж хатуужилтай, ажилтай то хуучин цагийн усуд үнхээр сайхан ажилтай юм да. Тэгэхээр Арангаа, Сангийн аж ахуй усуд Арангаагаас гаралтай миний авч байж. Сайхан ажилтай авж удам судрил усудалтай. Тэгэхээр тэдээгээс өдийн хүртэл хитэн малаа 2007 оноос өдийн хүртэл гэдэг ч одоо 10 гаруй жил зүтгсээр байж байгаа л өнөөдөр хитэн мал маань 1000 болсон байна. 3 хүүхэд нь гуруулаа сургуулаа төгссөн байна. Тэ мэ? Гуруула сайхан хань ижилтэй болсон байна. Ач зээндэр нь гарцсан байна. Өнөөдөр энэ сайхан жаргал юм та. Аймгийн авраг малчин, манлай малчин эмэгтэй болж ажил хөдөлмөрөөрөө нутгийн олондоо хүндлэгдэж яваа их туяагч хагцал, зовлон, бэрхшээл, саад бүрийг давж өнөөдрийн амьдралаа бий болгосон. Хөвгүүдийнх нь бие авч яваа байдал гаргаж байгаа аашсан хайрт ханийг нь уй уйхан санагдуулна. Би мадам учна. Тав уртгч ажлыг олон жил хийсэн. А өөрө хурдан төргөн тийм их адгуу тийм хүн байсан. Жохон адгуу яруу энэ юм шиг байдгий. Манай энэ бүрнээ жоох юм шиг. Тий. Жохон яруу хурдан төргө яач гэдэг. А нэг үй үй нэг гаргаж байгаа авир мавир нэг
жаах нилэн тайван байж бас бол гент яарал газ хуртал гэдэг нь тэр юм шиг байдаг. Тий. А тэрний тэгэл гар хөл ер нь жац ер нь яг л аа тийм. Манай хүн ч юм бол өөрөө бас ажилтай, ажил төрөлтэй. Бас амар сангаж хөдөө бас нэр хүндтэй олон жил тоордогч ажилтай байсан. Бүхэл энэ гинги ато хүрээ юм шүү дээ. Бодор гэдэг чинь. Тэрний бүхэл тооцоог барьдаг. Бас туршлагатай л хүмүүс. Одоо мэдэх болсууд мэднэ. Өвлийн тэсгэн хүйтэнд, зуны айгим халуунд, хаврын хавсрахтай үйдэж, эг туяагч ажлаас хойш сууж халширч яваагүй. Хагцлын гашуун зовлон, амьдралын түмэн бэрхшээлд хатуужиж, үр хүүхдээ гэсэн эхийн сэтгэлээр ар гэрээ авч явсан тэрээр энэ жил аймгийн авраг малчин болсон. Мал сүргээ өсгөж, ашиг шимийн сайжруулахаас гадна, гурван чайлыг малчулж, залуучуудыг мал маллах арга ухаанд сургасан. Дайчин эмэгтэй учир түүний хөдөлмөрийг төрүүлсэн хэрэг. Амьгийн аврагд гэсэн бидэхгүй байдаа. Шагнал дурчны юм ирэх юм чадах. Амьгийн аврагч нь 20 жилтэй албагүй. Харин тийм л байгаа. Энэ олон жил би шалтраагүй. Над шалтруу шалтрах өдрүүд маш их байсан. Хоосон унчгал хонжиолоо би ястай. Урд өдөр нь 2 цаг тоолооч, маргааш өдөр 2 цаг хүртэл би хоол идэг өдрч хэл над мал малж яхад байсан. Одоо намар мамар бол би өглөө эмээлээ аваад дуранга өрөөл гардаг байлаа. Адууга дорндож адууга нэг харчаал тэгэл намар чи одоо тэгэл 2-3 цаг үед өхөрдөө мордно. Өхөрдөө цуглуулж намар жаргу явсаар байтал 8:30-9:00 орчдөг. Тэгэл би үнэгээ саадаг. Тихэд яах вэ гихт ийм настай энэний хүүхэд байждаг. Яах вэ хажууд бас нэг айл байна. Тэгэл тэр мэрийг нэг ооланд идсэн баг тэгэл байждаг. Тэгэл би энэ амьдрал би юу шантраагүй. Тэгэд бас олон томд бас яаж игээ тусалчихсан бас гэж би их боддог. Хүнээс би бас нэг юм харамлаад байдаггүй. Миний ямаа самандаг өрөөсөө яг самандаг усуудтай. Тэр усуудаа би үл юм харамлаггүй. Аль болохоор хямдхан, аль болохоор гайгүй, аль болохоор зүгээр юм өгчихийг боддог. Тэгээ тиймэрхүү тиймэрхүү зан чанарын манд бас төр зэсэг бас ойлгоод бас үнэлсэн баг үзтэй. Тэ. Эх туяагчийн отгон хүү буян заяа ээждээ өмг төшөг болж эцгийн асаасан голомтыг сахихаар малчин болсон. Хүүхэд байхын гарын уртай байсан буян заяа сэлбэрч мэрэгжилтэй. Аав ээжээсээ өвлсөн мал сүргээ өсгөхөөр хоёр нарны хооронд амрах цавгийн ажилтаа явдаг. Буян заяа хаяа нэг сэлбэр хийдэг гэнэ. Удам ер нь холдох тусмаа дуурайдаг гэдэг. Одоо та нар ч гэсэн мэдхэл байх энэ. Ардын зураач нэм асрын жултам гэж одоо инг чин мөнгө чин гэдэг цагаан тухай толсууд байдаа. Тэд нар чин одоо миний ээж аавын талын хамаатан гоо. Тэгээд одоо бас удам холдох тусмаа дуурайдаг гэж надад бас тэгж бас заяас юм шиг байна. Тэгээд миний үгийн авьяас чин бол төрөлх юм. Гүр ийм байхын л нэг харанда цаас ирдүүлсэн салдггүй. Энэ хоньны хашаан дотор, үлжийн дотор, өтгөн дотор хөвдөцөл харанда цаас зураал гэж. Тийм л хөвдөс. Тэгээд дараад нь хоолны хутга гар хуруугаа аваад энэ төлөний мод зорвол гадаа гэрдэг. Тийм л хөвдөс. За за, том ах их юу болсон. За одоо буян заяатайгаа тулчлаад яваад байна. Юуэр юу наач юу бит. 6 дугаар анги хүртлээ. Энэ сумх 10 жилийн сургууль сурч жагаад. Тэгээд хот руу явж байгаа. 7 дугаар ангид 7 дугаар ангид орох жилийн хотод очиод. Тэгээд хотод 10 жил өгсөн. Хот гол хот орж байгаа зорилго нь ирсэн. Сильвер сурах. Тэр болтол ерөөсөө энд ойр зур өөрөөх мэдгүй одоо. Мэдээ орсон цагаас л лэш нэв харандаа бол зураг зураад идэх байсан л гэдэг. Тэрийг одоо би сайн мэддэг. Тэгээд хот орсон гол зорилго мандад ирдээсөө сэлбэрчин болох, сэлбэр сурах чил гол зорилготой явж байгаа. Тэгээд хотод яг 10 жил төгсөнгөө нөө бүхд урлан бүтээгдэхүүн гэж ядчих. Манай цэрин дорч хөшийн нэрмжт сургал. Тэрийг би нэг 3 жил сурж төгсөөд залгуулод зөвлөхөрлөгийн дэд сургуульд уран сэлбэрийн ангид бас ороод тэнд сурж 4 жил готын цог өөр гэж мундаг одоо
уруу хүн байна та. Одоо газар газар эстэн юм газар газар мундаг уруу усууд та нэг ширээ 4 жил цуг сууч төгссөн та. Тэгээд сургуулаа төгсөөд айрамд яваад төв анги Алтан Булаг зөвшөөрөлтөнд 119-р нэг хими анги талб хаачирээд. Тэгэл одоо эд ажлын байрны дээр гараад ирсэн байна та. Энд одоо ихнэртэйгээ танилцаад нэг 2 жил болж исэн юм аа. Тэгэл ийм хүн бэлгэлж л одоо 2016 3 сарын 8 гээд хайртаа гээд буян цайгаас дуурсах гээд ингээд. Мартин Эмнер. Танд одоо ингэж зориулж хийж ялла. Одоо миний үуч одоо ингээд хурмаа хийхдээ одоо энэ ор энэ ширээ ингээд эд тэр бүгд одоо миний үг хэлсэн. Энэ одоо энэ гэрийн тоон тий. Ийм юм уу гэж. Игтэн ягчийн хүүхдүүд бүгд л талбарын авьяастай. Том хүү бүрэн заяан 5 жилийн өмнөөс шагаа харвж эхэлсэн. Энэ жил гоц мэрэгэн цол хүртэж ээжийгээ баярлуулсан. Харин отгон хүү буян заяан залуу яаж. Багдаа аавынхаа уйсан хурдан мориг ундаг унаач хүү байсан бол одоо аавасаа өвлөж ирсэн адгун сүргээс хурд гаргадаг уяач залуу болсон. Мал малж байгаа ч одоо морь ойлгох байх. Тэгээл нь 2-3 үрээд аах тэгээл. Жил болгоно нэг 3-4 юм, заримдааш 5 юм тэгэл тийчих гэдэг. Миний одоо энэ нэмээсэн энэ хэрүүрээ одоо юу яасан юм бэ? 13 онд юу 14 онд энэ Орхон аймгийн Жарлан сумын сумд очиж нэг дааганда дөрвөр тавьчихсан. Одоо нөгөө нь соёл үрээ. Тиймэрхүү амжилттай. Энэ хоёрын ч одоо дандаа битүү үрээ нүтээ. Энэ алзуур бол одоо юу яага? Шүдлүү үрээ. Энэ харна болохоор дааг. Инктуягчийн хүүхдүүдийг ажилсаг, хөдөлмөрч гэдгээр нь баруун бүрэн сумынхан антахгүй сайн мэднэ. Бүрэн хан хайрхныхаа буян хишгийг хүртэж яваадаа үргэлж баярлаж явдаг инктуягч болон түүний хүүхдүүд сумар нутагта өөрсдийн чадах бүхнээр туслахыг хичээнэ. Баруун бүрэн сумын 90 жилийн ойгоор соёл урлагийн бүхий л арга хэмжээг зохион байгуулахад жүжигчин мэрэгчлээ том хүү бүрэн заяан сэтгэл гарган оролцсон бол отгон хүү буян заяан сумынхаа ой идэ шүүсийг тавих тавгийг уралж өгсөн байна. Харин инктуягч ууцны хонь хандивлаж байжээ. Миний 3 хүүхдүүд хүмүүжлээ. Одоо болтол миний хүүдээс одоо юм хийж үзээгүй, муухай харж үзээгүй. Би хүүхдүүдээ нүүрэн дээр нь магтаж байгаа юм биш. Одоо энэ хоёр хоёлоо тамхи татна. Миний дэргэд тамхиан татаж үзээгүй. Энд ирчэл хашааны хойно урд суудсан гэцэл татна. Намаа гараад өнгөд бушуухан бариад босоод. Би үр хүүхдийнхээ үндсийг сайхан тавьчих юм бол миний үр хүүхэд цаашаага мөчрнөөсөө сайхан цэцэглээд ачцын энэ дэр мэн ингээ сайхан явна гэж бодоол. Би өөрөө л одоо мөнч үнд хар буруу санддаг. Тий, зөвлөл явъя. Өөрт оногцсон хэдэн балаа сайхан үсгэ. Тэгээд би нэг үндсийг сайхан тавиад өгчөд миний хүүхдүүд цааштай эндээ тэгээ сайхан явах хаал гэж тэгж боддог шүү дээ. Баруун бүрэн сумын брэнд болсон Бадзмал ааруулыг хийдэг малчин бүсгүйчүүдийн нэг бол Инктуягч юм. Түүний хийсэн ааруулыг Америк, Солонгос улсад сууга монголчууд хүртэл захиж авна. Инктуягч хөлсө төсөөж олсон хоол амттай гэж ярих дуртай. Бүрэн хан хайрхан баруун бүрэн сумынхаа хайр халамжид өдий зэрэгтээ яваа болохоор нутгийн зон олондоо эрүүлэн хийх үсэж мэд төвшүүлсэн энэ дуламжлал. Монголын ажилсаг, хөдөлмөрч, мянган мянган малчин эмэгтэйчүүдийн төлөөлүүлсэн аймгийн аварга малчин, долгор сүрэнгийн Инктуяг үзэгч та бүхэнтэй уулзлаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа үзэгчтэй.